Уламжлал баярын маань эхлэлт энэ. Ардын зэргийн хэрэгэрхсэх яамны сайд хурандаа генерал нөхөр Лаусрын дайчидтай мэндлээд нам засгийн даалгавраар хөдөлмөрлөлтөд хандаж баяр хүргэж өгөх гэлээ. Эхэн утгийн маань сургууль мана энэ хөдөлмөрийн сурмаг үтээлчд болсон манай дайчдын жагсаалаар баярын бараад жагсаал эхэллээ. Манай ардын армийн дайчид ардын хөдөлмөрийнхөө 40 жилийн ойг энэ хөдөлмөрийн их үтээлээр ухтсан юм аа.